чим бат цөхийн сарын чим танилцуулна. Энд дээр дурж байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-1-ийн 7, 17-р зүйлийн 17-ийн 3-ийн 5 дахь заалт, 26 дугаар зүйлийн 26-ийн 4 дахь хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 27-р зүйлийн 27-ийн 1 дахь хэсэг заасныг тус тус үндэслэн нийгмийн бодлогын байнгын хорооны даргад нэр дэвшүүлэх тухай асуудлыг байнгын хороо 2020 оны 7-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хэлцээд дараах санал дүгнэлтийг Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Улсын их хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимгийн Улсын их хурлд сонгогдсон ажилласан туршлага, төрийн ажлын мэдлэг, ур чадварыг харгалзан нийгмийн бодлогын байнгын хорооны даргад нэр дэвшүүлсэн болно. Улсын их хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимгийн Оросын холбооны улсын Ленинградын улсын их сургуулийг сэтгүүлч мэрэгчлэр төгссөн, Америкийн Оклахома мужийн улсын их сургууль сэтгүүл зүйн мастер хамгаалсан 1995 оноос 2009 онд Монгол улсын Монголын үндэсний телевиз MM агентлогийн редактор, ерөнхий редактор захирал, 2009 оноос 2012 онд засгийн газрын хэрэг эрхлэх газрын хэвлэл мэдээллийн албаны дарга, ерөнхий сайдын хэвлэлийн төлөөлөгч, 2013-аас 15 онд улсын их хурлдах Монгол Ардын намын бүлгийн ажлын албанд зөвлөх, 2015 онд Монголын мэдээ агентлогийн захирал, 2016-аас 2020 онд Монгол улсын их хурлын гишүүн өргөтийн байнгын хорооны даргаар тус тус сонгогдсон ажилласан. Байнгын хорооны хуралдааны үеэр нэр дэвшигчээс улсын их хурлын гишүүд асуулт асууж хариулт аваагүй бөгөөд улсын их хурлын гишүүн тувааж эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, цогц бодлого боловсруулж хамтран ажиллах, малчтын эрүүл мэндийг хамгаалах, хавдрын өвчлөгийг бууруулах, иргэн бүрийг урьдчилан сэргийлэх, үзлэгт хамруулах асуудлыг цогцоор нь шийдвэрлэх зэрэг саналыг гаргалаа. Нийгмийн бодлогын байнгын хорооны дарга улсын их хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимгийг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтгээр дэмжлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ нийгмийн бодлогын байнгын хорооны дарга улсын их хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимгийг нэр дэвшүүлсэн тухай байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Ойл одоо